Монгол улс бол жижиг улс. А бид нар бол худалдан авах чадвар бол одоо buying power гэж ярьдаг. Тэр маань бол их бага. Тэгэхээр энэ олон жижиг одоо худалдаачид маань өөрөө яг өөрсдийнхөө сонирхлоор, өөрсдийнхөө хоббигоор, өөрсдийнхөө одоо боломжоор хийгээд идэг. Чанар гэдэг дотор бол нэг гарал үүсэл, тэ? Үйлдвэрлэлсэн болон ургуулсан тэр бүтээгдэхүүний одоо гарал үүсэл тодорхой авах хэрэгтэй. Яг ямар замда тээвэр ашигласан, өртөг шингээж авчираад байгаа нь өөрөө бидний одоо Монголд бол ашиггүй гэдэг хэлбэр бол очиж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нэг анхаарч ажиллах санаатай байгаа. Энийгээ илүү төлхөө ойлгуулж байгаа. Жишээлхэд өнөөдөр ийм арт бол мянгаад одоо дотоодын компаниудтай харилцаж ажилладаг. Гэтэл тэдний одоо туршлага бол үнэндээ харилцан адилгүй байна. Тэдний орой авчирж байгаа бүтээгдэхүүн харилцан адилгүй байна. Үнийн хувьд одоо харилцан адилгүй байна. Тэгэхээр бид нэр том бөөний худалдаачтай нөлөө хайцсах нь бидэнд өөрөлдөл бидний ч ашигтай мөн одоо Монголын ард түмний ашигтай байна. Тэгэхээр бид нэр энэ шаардлагуудыг тавихаас сур арга байхгүй. Тавлаа гэд одоо хий эндээ сайн талтай гэхээс нь одоо муу тал байхгүй. Одоо ийм артиг ментерээр оролцоод одоо энэ компанид одоо тодорхой хэмжээгээр туслаад яваад өгөөч гэдэг голом томкийн хүсэлтийн дагуу манай баг хамт олон ороод явж байгаа. EDM гэдэг компани бол одоо Орос улсын солонгос улсаас бол бараа бүтээгдэхүүнийг импортлж оруулж ирээд одоо олон жилийн нүрэг болж байгаа юм байлээ. Мөн одоо бас нарийн бовны цэвхтээ гэж байгаа тэрийг өргөтгөхөд одоо бүр үйлдвэрлэлийн хэмжээнд оролцсон туршлагатай тодорхой хэмжээнд одоо энэ бизнес хийгээд явцсан хүмүүс бол ментерлэхэд бас баяртайгаа чанарын хяналттай хангаж чадчихна уу гэдэгт бид нар заавалж одоо ялц шалгалт хийдэг. Тэр нарийн бовны үйлдвэрт нь бол манай одоо чанарын хяналтын албаны 4 хүн очиж одоо хяналт тавьсан байлээ. Хяналтыг бол давж чадсан. Одоо ямар ч одоо манай зүгээс бол комент руу юу одоо за жижиглэн худалдааны салбар дээр нь бол худалдааны одоо бизнес дээр нь бол бид нар бас яг хэрхэн яаж реклам зар сурталчилгаа хийх үү, ямар сегментэд яг ямар төрлийн одоо реклам зар сурталчилгаа хэрэгтэй байх уу, тээвэрлэлтийг хэрхэн яаж хийх үү, мөн одоо бидэнтэй одоо харьцах харилцаан дээр хэрхэн яаж ажиллах уу, манай байгууллагын өөрийнх нь одоо бизнесийн горим яаж явагддгийг, тэрэнд одоо яаж тохируулж ийм айл маань одоо бараа бүтээгдэхүүнийг нийлэх юм, тэрэнд яаж тохируулж хямдралаа зарлах юм, тэрэнд яаж зориулж одоо реклам зар сурталгандаа бид нартэй нийлээд явах юм гэдэг талын одоо бүх зөвлөмжүүдийг өгсөн. Тэгээд тэр талаар бол бас ажиллагаа нь эхэлсэн явж байгаа.